Өнөөдрийн челленжийн дасгалын өдөр фитнес дээр таарч хамт дасгал хийсэн, шахсан, техникүүдээ зааж өгсөн Түмээ багш болон ялангуяа Хамраа багшдаа маш их баярлалаа. Маш их баярлалаа. Өнөөдөр яг бэлтгэлийг эхэлснээс авахгүйдаа дуустлаа. Ямар нэгэн яриа байхгүй, эрчимтэй бэлтгэл хийлээ. Сэтгэл Түмээ багш. За, өнөөдөр багшаар шахуулсан, аймар байлаа. Гоё өдөр байна дээ. Гэхдээ багштай л байх хэрэгтэй дээ хүмүүс нэ. Тэгэх юм бол илүү хурдан үр дүн хүрнэ. За, өнөөдөр чээжний дээдлийн дасгалыг 10 Амраа багш, Түмээ багш хоёртойгоо хамт хийх. 2 4 5, жоохон доош болгоод өг. 6 7 11 12 4 6 5 дахь 6 за яа 7 8 9 1 болно. 6 7 3 хоп 1 удаах 2 1 За, болно. Тэгээ бид гурав жингээ нэмсэн. Нэг талдаа 30 диск хийчихсэн байна. За, одоо Амраа багш орох гэж байна. Амраа багшид мэдээж энэ жим бол ер нь бол жоохон л жим байх. Powerlifting, bodybuilding гэсэн хоёр өдөр шөнөжин хоёр спортыг бол хооронд нь холиод байж болохгүй. Өөртөө итгэлтэй. Хоп. Нэг, оо зүг яг ингэ. Хоп. Хоёр, сайн байна. Хоп. Гурав. Дөрөв. Нэг. За, 50 50 50. Аажих нэг. Хоёр, удаах, удаах, удаах. Хоп. Гурав. Дөрөв, хоёр. Нэг. За. За. Хоп, ааж, ааж. Нэг, ааж, ааж. Хоёр, арай хурдан яваад байна. Гурав, аа. Дөрөв. Тав, шөө зур, зур, зур. Зургаа. Долоо. Найм, гурав, хоп. Нэг. Хоёр. Явсан. Найм. Чангал. 9. 10. Нэг. Удаах, удаах, удаахан түлхэх одоо. Хоёр. Хоп, даах. Гурав. Хоп. Дөрөв. Явна шүү. Тав. Шөө гурав, яв. Хоп. Нэг. Шөө хоёр. Эй, зөв. За, явлаа. 100 1 аж хож хоёр удаах гурав энэ дээр барьж дөрөв аа яг тав зургаа биш чангал долоо ээ яг над дээр барь сайх шүү. Найм аа 9 10 1 2 савхгүй савхгүй гурав аа дөрөв тав гурав авчих удаахан нэг аа зү дахиад гурав чангал хоёр барьж за удаахан болох сайн байна. Нэг аж гурав дөрөв за барьж за энэ талдаа нэг ээж хоёр хоп гурав дөрөв нэг за барьж нөгөө талдаа хоп нэг сайн байна хоёр гурав дөрөв нэг барьж байгаарай за явсаа хоп. 1 2 3, сайн байна, яваад 4 1, заасан. 3, эй зөв. 4, сайн байна. Барьж. За энэ талдаа. 1 2 3, яв. 4 1, нөгөө талдаа. 1 2 3 4 1, хопа. За явсан. 1 сунгаад 2 3 4 3 1 2, ганц. За зөв. 5 6 7 10 1 2 3 4 5 6. 2 3 4 5 6 7 8 9 10 1 1 Тэр чинь олонний танд 2 3 4 5 6 7 1 За 5 6 7 8 9 болно. За сунаалт. За тухайгаа авчиж байгаад явлаа. 1 тааз тийшвэл 2 3 4 5 6 6 7 1. За. За өнөөдрийн челленжийн дасгалын өдөр фитнес дээр таарч хамт дасгал хийсэн, шахсан, техникүүдээ зааж өгсөн Түмээ багш болон ялангуяа Хамраа багшдаа маш их баярлалаа. Маш их баярлалаа. Өнөөдөр яг бэлтгэлийг эхэлснээс авахгүйдээ дуустлаа. Ямар нэгэн яриа байхгүй эрчимтэй бэлтгэл хийлээ. Сэтгэл Түмээ багш. За өнөөдөр багшаар шахуулсан аймар байлаа. Гоё өдөр байна дээ. Гэхдээ багштай л байх хэрэгтэй дээ хүмүүс нэ. Тэгэх юм бол илүү хурдан үр дүн хүрнэ.